Guys, тэгээд өнөөдөр энэ бичлэгээр эхэлж байна. Тэгээд одоо тэгэхээр 99 дээр хамтаа зайлтаа. Ерөнхийдөө тэр одоохондоо нэг шинэ энэ ак татсан. Тэгээд бас энийг судалсан. Тэгээд одоо тоглож байна. Олоод ирсэн. 0 41 300 онсон. За. Тэгээд тэр харин хамаагүй хийхээр нэг хачин л болчихоод юуны юу л тийм болсон. Зарим акнууд өшөөн хакнууд нь ганцхан юунд өгдөг юм билээ. Кэл юу юу лээ. Юу хоёр level вэ? Оо, ашгүй, гурван level. Жоохон байж хийхгүй. Энэ хайр алга болоод тэгээд ямар ч ашиггүй бол. Оо, гурван level. За, нэг хийж. Оо, ажилласан. Нэг зүгээр нэг. Хоёр янзын голны Одоо та нарт мод баранд орох. Ханы Tree farm гэдэг энэ кил гэд тэнгүүт ингээд гээд юм шиг бас мод бардаг. За, та ингээд гээд бүх юуг нь яаж болно. Та тэнгүүт одоо энийг яаж юун руу хийх вэ? Та зүгээр хөдөлсөж хэрэггүй, зүгээр ингээд одоо дээшээ орно гэсэн үг. Зүгээр л яаж болж. Тийм тэн дээрээс мод авах. Тэгээд одоо та тэмдэглэж чамаас болсон гэж байна. Төмөр яаж авах вэ гэхээр ингээд л дараад тэгээд л боллоо. Тэр амар тэр би өслөө гарах чадалгүй болтол амар байж байгаа. За, тэгээд одоо юу хийх вэ гэхээр хүүхдээ аварна. Хүүхдээ аврах нь хамгийн чухал. Хүүхдээ зүгээр ч аврахгүй, нисэж аварна. Хүүхдээ аврах амар амар. Одоо энэ чононууд ингээд л одоо бүр болтол авдар мадрыг нь ухах ч хэрэггүй. Яагаад гэвэл та авдрыг нь ухах юутай тийм модтой тийм үү. Тэгэхээр та модоо ухчих бол үгүй юу, чест яаж болно гэсэн. За, тэгээд одоо эдрийг ингээд би. Юу гэвэл тэгэнгүүт одоо эдрийг алж малаад л тий. Тэгэнгүүт одоо хүүхдээ ерөнхийдөө хайж эхэлнэ. Би л ингэж яагаад болохгүй биш. Бусад тактик хүмүүс арай хэрдэг. Өнөөдөр бүх хүүхдээ авсан. Дельта аймаар өшөө аргаар авагдсан юм билээ. Та нар анзаарсан бол тэнд байсан юу алан байсныг харсан уу? Guys. Тэгэл авна. Нийтдээ дотор Миллер АК-аараа нисээд ороод ороод болчихлоо гэхдээ би тэгэхгүй. Яагаад гэвэл жоохон та нар юу тэгэж авъя гэж бодсон. Гэхдээ та нар арай өшөөгөр явчихлаа гэж бодсон. Энэ яагаад залгүй? Учраас нь орчих л доо. За энэ шүү дээ. За. Өөрөө ч гэсэн зүгээр жишээ нь гэл толгойгоор орчих. Тэгээд энэ хүүхэд. Шууд одоо ингээд нисээд яаж болохгүй шүү дээ. Тэгэл хүүхэд чинь авагддаггүй юм билээ. Одоо энэ телепорт гэдэг лүүгээ дараад champ champ гэдэг одоо ингээд хүүхдэд тавьчихна. За одоо бүх орнууд Энийг чи Яагаад болохгүй? Ингээд энэ өргөдгүй юм даа. За. Энэхүү бичлэгээ дуусгаж байна..